Өнөөдрийн байдлаар дэлхийд яриг бидний мэдэх амьд биетүүдээс Эдисийн ховрол буюу мутацд ордоггүй цорын ганц амьтан бол зөгөө юм. Зөгийн аж ахуйн бүтээгдэхүүнээс хамгийн хүчтэй үйлчилгээтэй нь зөгийн хор бөгөөд энэ хор нь өнггүй утхан хурц өндөртэй гашуун амттай байдаг. Сүүлийн жилүүдэд манай орон төдийгүй дэлхийн нэтэд зөгийн хорны имжилгээний идэвхийг судлан эмнэлгийн практикт шинээр нэвтрүүлээд байна. Зөгийн нэг удаагийн хатгалтаар 1.3-18 мг хор ялгаруулдаг. Хортой тун нь 1.2 грамм буюу зөгийн 500-аас 1000 удаа хатгасантай тэнцэнэ. Уг хорыг их тунгаар хэрэглэвэл тайвшруулах хүчтэй өвдөлт намдаах, бага тунгаар хэрэглэхэд сэргийх буюу идэвхжүүлэх үйлчилгээтэй юм. Зөгийн хор урт наслахын үндэс юм. Урт наслагчдын 80% зөгөөчд болон түүний гэр бүлийнхэн байдаг. Энэ нь тэд зөгийг хатгуулж байсантай холбоотой. Зөгийн хоронд мэдрэлийн эсийг сэргээх онцгой бодисуд агуулагддаг. Эдгээр бодис нь мэдрэлийн ширхгүүдийг нийлүүлж оюутан байдал үйлчилдэг. Эрдэмтдийн судалснаар зөгийн бүтээгдэхүүн тогтмол хэрэгснээр эмэгтэй хүн 14, эрэгтэй хүн 9 насаар залуужидаг нь тогтоогджээ. Зөгийн хатгуурын эмчилгээ нь бид ямар нэгэн сөрөг нөлөөгүйгээр барахгүй биеийн эсэргүүцлэгч сайжруулдаг юм байна. Зөгийн хатгуур эмчилгээ нь хүний биед дасал үүсгэлгүй хэд хэдэн эрэгтэн тогтолцоог хамарсан эмчилгээ болдгоороо давуу талтай юм. Таргалалт, гэмтэл болон харуултын дараах саажилт, үе мөчний өрөвсөл, ууц нурууны архаг өвдөлт, хүзүү нурууны шохоожилт, суудлын мэдрэлийн өрөвсөл, үеинд яс ургах, мэдрэлийн ядаргаа, хүүхдийн тархины саажилт, эпилепси, нойргүдэл, толгоо өвдөлт, хуян хөөрөх, ходоод, 12 хуруу гэдэсний шархлаа, тромбофлебит, артерийн даралт ихсэлт 1 ба 2 дугаар үе, зүрхний хэм алдалт, атексклероз, ишими, архаг борогхэд, астом, үргүүдэл, эмэгтэйчүүдийн өвчин, бэлгийн солирал, төрөв бучирхан архаг өрөвсөл, бомбайн хордлог, сахарын шижин, 2 дугаар хэлбэр, нүдний даралт ихсэх, арьсны өвчин, псориаз, подогра, чонон хөрөөс харшил зэргийг эмчилдэг. Манай хаяг 10 дугаар хороолол бүрэн төвийн 2 давхарт харилцаг утас 9846-7220. Дэлхийд зөгийн устуул 4 жилийн дараа хүндрэлтэн мөхнө.